Үзэгчдээ, та бүхнийхээ энэ өдрийн амгаланг айлтгая. Эрх өнцөг манай нэвтрүүлгийн ээлж дугаар үүгээр эхэлж байна. Бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээр олон улсын харилцааны өнөөгийн байдал ба Монгол улсын гадаад бодлого сэдвээр ярилцахаар зочноо урьж ирвэлээ. Би ингээд зочноо танилцуулъя. Ноён Мегмар Дорж, хүмүүнлэгийн их сургуулийн ахлах багш, доктор, олон улсын харилцааны судлаач ийм эрхэм байна. Баярлалаа. За, бидний урилгыг хүлээж авч манай студид ирсэн танд баярлалаа. Баярлалаа та бүхэнд. Тий. Тэгээд энэ яг хоёлаа ийм том сэдэв сонголоо. Тэгээд яг энийг зүгээр миний бодлоор бол хоёлаа ингээд нэг 3 хуваагаад ярилцчихъя гэж ингэж бодлоо. Тий, эхний нэг 3-ны 1-д нь за олон улсын харилцаа, гадаад ертөнцид одоо юу болж байгаа тухай. За, Монгол улсын гадаад бодлого энд яаж зохицож ажиллаж байна. За, гурав дахь хэсэгт нь болохоор сая өнгөрсөн одоо 7 хоногт Монгол улсын ерөнхийлөгч Хүрэлсүх Европын хоёр улс, Чех, Польш төрийн айлчил хийгээд ирлээ те. Та энэний бүрэлдэхүүнд оролцоод яваад ирсэн. Тэгээ энэ айлчлалын үр дүнгийн тухай гэсэн ийм нэг гурав хувааж ярилцъя гэж ингэж бодлоо. Тий. За, баярлалаа. За, ингээд хоёлаа олон улсын харилцаа руу оръё. Олон улсын өнөөгийн байдал. За, тэгвэл энэ асуултыг хоёлаа ярихын өмнө зүгээр манай Монгол улсын гадаад бодлогын тулгуур баримт бичгүүд юу байдгийг юм бэ? Бид чи энэ бичгийг одоо энэ бичиг баримтуудаар тулгуурлаж манай гадаад бодлого явдаг байлгүй, тийм ээ? Тий, яг зөв. Та түрүү хэллээ, энэ том сэдэв. Тэгээ олон улсын харилцаа гэдэг маань дотроо улсуудын хоорондын харилцаа юм шиг боловч энэ үндсэн оролцогчд нь улсууд юм шиг боловч үндсэн дамсан корпорациуд, олон улсын байгууллага, үндэсний чөлөөлөх хөдөлгөөнүүд, магадгүй террорист бүлэглүүд, зарим нэг нөлөө бүхий, тийм ээ, хувь хүмүүс ч гэсэн энэ олон улсын харилцаанд идэвхтэй нөлөөлж оролцож идэг. Зөвхөн олон улсын харилцааг тодорхой улсуудын гадаад бодлогоор дүгнчихвэл бас өрөөсгөл болно. Ялангуяа өнөөдрийн энэ даяаршсан бие биенээсээ харилцаа хамааралтай юм нөхцөлд олон улсын харилцаа гэдэг бол маш олон асуудлыг хамарж идэг, олон тоглогчтой ийм одоо судалгааны объект юм. Тэгэхээр энэ олон улсын харилцаа руу чиглэсэн Монгол улсын гадаад бодлого маань өнөөдөр ямар байна уу? Цаашдаа ямар байх уу гэдэг талаар хоёлаа өнөөдөр ярилцъя хэмээн ойлгож байгаа. Тэгэхээр та бүхэн мэднэ, 1990-ад оныг хүртэл хүйтэн дайн хэмээх нэг талаас Америк нэгдсэн улс, нөгөө талаас Зөвлөл Бод улс тэргүүтэй коммунист болон арчилсан либерал улсуудын хооронд үзэл сурталын томоохон зөрчилтэй явж исэн. За, энэ үед бол манайх бол газар зүй геополитикийн байршлаасаа шалтгаалаад Зөвлөл Бод улс тэргүүтэй эвсэлд багтаад Монгол улс гадаад бодлогоо хэрэгжүүлээд явж исэн. За, энэ үеийн Монгол улсын гадаад бодлого, гадаад бодлогын зорилго, зарчим, хэрэгсэл нь юу байсан бэ гэд товчхон ярил. Энэ үед Монгол улсын гадаад бодлогын зорилго нь бол социалист хамтын нийгэмлэгийн сайн сайхнуулж эхэлжсэн. Өөрөөр хэлбэл, энд манай улсын ашиг сонирхол, үндэсний эрх ашиг гэдэг бол ер нь хоёрдугаарт явж байсан. Манай улсын гадаад бодлогын зарчим бол социалист хамтын нийгэмлэгийн тэр одоо үндсэн марксист онол дээр суурилж байсан. Тий. За, ингээд 1991 оны 19-од Зөвлөл Бод улс задраад, 1991 оны 100 Варшавын гэрээний байгууллага, эдийн засгийн харилцан туслах зөвлөл, дашимд дуртахад Монгол улс бол энэ хоёр олон улсын байгууллагын тэр хоёр дахь эдийн засгийн харилцан туслах зөвлөлд бол багтжсэн. Бид нар СЭВ-ийн орнууд гэж ярьдаг шүү дээ. Тэр хүрээндээ өнөөдрийн бид хоёрын ярих бас Монгол Польшийн харилцааны асуудлууд яригдах бах. Тэр хүрээнд тодорхой бас эдийн засгийн, хөрөнгө оруулалтын, хамтарсан геолог, уул уурхайн салбарын юмнууд явж ясан түүх бол бидэнд бий. За, ингээд олон улсын харилцаа нэг ийм тогтолцооноос нөгөө тогтолцоо руу шилжсэн. Ер нь энд ярихад олон улсын харилцааны систем гэж ойлголт байгаа. Тогтолцоо. Энэ систем ингээд дандаа хатуу байгаад байдгүй. Ягаад хатуу байгаад байдгүй гэхээр энийг тодорхойлж идэг томоох их гүрнүүд байдаг. Өөрөөр хэлбэл, нэг хөлбөмбөгийн дүрм байчаал тэрийг дэлхийн нийт барайл явахгүй байгаа шүү дээ. Тэгээд хөлбөмбөгийн дүрм чинь өөрчлөгдөө, сайжраад, янз бүр болоод явдаг. Тэгээд тэнд нь шүүгч нь хэн байх юм, тоглоомын дүрм нь ямар байх юм гэдгийг ерөнхийдөө тэр дүрм зохиогчд шийдээд байдаг. Өөртөө ашигтай. Тэгвэл энэ олон улсын харилцааны систем бол тэр 1648 оны Вестфалийн энхийн гэрээнээс хойш, Вестфалаас одоо Вений их хурл буюу 1815 он хүртэл нэг систем тогтсон байгаа. Тэнд Ариун Ром эзэнт гүрэн, Франц гэх мэт, Швед энэ төр гэсэн том гүрнүүдээс. Одоо бид нар Шведийг их гүрэн гэж хэлэхэд бас хэцүү шүү дээ. Тийм ээ. Гэтэл тэр үед Швед их гүрэн байсан. Яг л 1814-өөс 15 онд Австрийн нийслэл Венад болсон их хурлаас. Нөгөө Францын Наполеоны байлдан дагуултыг сөрөн зогссон Пруссийн, Хаант Орсын, Британий, Английн, тийм ээ. За, тэгээ Австро-Унгарын эзэнт гүрний тэр эвсэл, тэр Францын ноёрхлыг Европт буулгаж авснаар шинэ систем тогтсон. Нөгөө Францын тогтооцсон дүрэм бол яаж нь өөрчлөгдөж байгаа. За, энэ систем 1815-аас 1914 он хүртэл дэлхийн 1-р дайн хүртэл тогтоод, за, энэ дайн, энэ систем нь 1914 оноос 18 онд эхэлсэн дэлхийн 1-р дайнаар тэр систем нуруу унж байгаа. Өөрөөр хэлбэл, нөгөө тэгээд энэний дараа 1919 оны 1 сараас 4 сард Парист энхийн хурал хийгдээд, дайны төгсгөлд 4 жил дайтаж байгаа дэлхийн нийт дайнаас ерөөхдөө залхаж шээ. Тэгээд дайнд ялагч нөгөө Антантын буюу Англи, Франц, тухайн үед хаант Орос байсан улсуудын эвсэл холбоо Герман тэргүүтээ төвийн бүлэглэлийг буулгаж авснаар шинэ дэг журам, шинэ систем тогтож байгаа. Тэр систем бол Версаль Вашингтоны систем гэж. Гэтэ энэ систем өмнөх системүүдээс юугаар ялгаатай вэ гэхээр өмнөх систем нь Европын улс төрийн системүүд тогтоод байсан. Европын гүрнүүд олон улс ярилцаг шийддэг байсан. А тэгвэл дэлхийн 1-р дайны дараа тогтсон Версаль Вашингтоны систем бол Европ, Аз, Номхон далайн систем тогтсон. Энд нөгөө Америк гэдэг их гүрэн томроод гараад ирж байгаа. Анхныхаа одоо, тийм ээ, өөрөө их гүрэн гэдгээ зарлаж, байр сууриа номхон далаа тогтоож, энэ үеэс одоо номхон далайн бүлэг арлууд дээр хуучин эзэмшижээс Испани, Германы, магадгүй Японы ашиг сонирхол том өрсөлдөгч гарч ирсэн байд. Тэгээд энэ систем дахиад 1939 онд 2 дугаар дайн гэснээр задарч унж байгаа. Тэгээд тэр дайны 2 дугаар дан гэж бидний нэрлэдэг дайны төгсгөлд Ялт Потсдамын систем буюу Ялтын баг хурал болоод Потсдамын баг хурлаар Зөвлөлбот улс, Америк нэгдсэн улс, Их Британи гэсэн ялагч гурван гүрний удирдагчдын уулзалтаар дэлхийн дэг журам, геополитикийн нөлөөллийн бүсийг хуваан тогтоогоод энэ систем бол Ялт Потсдамын систем. Энэ систем бол хоёр төлс сонгодог систем. Нэг талаас Америк нэгдсэн улс. Гэхдээ тэднийх нь үнэт зүйл нь арчлал, зах зээлийн эдийн засаг, хүний эрх хэрэгчлөө гэдэг зөвлөсөн. А нөгөө талд нь Зөвлөлбот улс тэргүүтээ тэднийх нь үнэт зүйл нь нөгөө марксист онол дээр суурилсан коммунизмыг даян дэлхийд түгээнд илүүрхэл. Энэ хүйтэн дайны сөргөлдөнд хэн ялж үлдэв гэхээр Америк нэгдсэн улс тэргүүтээ одоо барууны арчилсан үнэт зүйл бүхий улсууд энэ системд ялж өөрийнхөө дэг журмыг хүйтэн дайны төгсгөл тогтоож байгаа. 1990-ад оны дараа үед олон улсын харилцаанд Америкийн либерал арчилсан тэр үнэт зүйл бүхий чөлөө зах зээлийн эдийн засаг, арчилсан улс төрийн зөсгөл бүхий юм систем одоо олон сайрцсан. Энэ үед Фрэнсис Фукуяма түүхийн төгсгөл сүүлчийн хүн гэж бичээд, өөрөөр хэлбэл, одоо ингээд либерал арчилсан дэглэм бол дэлхийд даяар тогтно гэж. Өнгөрсөн 20 дугаар зуунд фашизм, коммунизм гэсэн томоохон дэглэмүүд тогтох гэж оролдоод бүтлгүүтэд нураад унлаа. Тэгээ энэ үед манайх нөгөө өмнө марксизмын онолд суурилсан социалист системийн хамтын сайн сайханд чиглэсэн зорилго бүхий гадаад бодлогоо явуулж ирсэн бол бид гадаад бодлогын зорилго зарчмыг яах болсон? Шинжлэх шаардлагатай болсон. Энэний тулд 1992 оны 1 сарын 13-нд бид нар арчилсан шинэ үндсэн хуулиа баталсан. Суур баримтчиг бол эндээс эхэлнэ. Энэний дараа 1994 оны 6 сарын 30-нд улсын их хурлаас гадаад бодлогын үзэл баримтлал, үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал, цэргийн номлол гэсэн гурван баримтчигийг одоо шинээр батлаад, энэ баримтчгүүд маань манай шинэ үеийн дэлхийн шинэ дэг журманд тохирсон, тийшээ чиглэсэн гадаад бодлогын суурь зарчим, зорилго, хэрэгсэл, чиглэлүүдийг тогтоож өгсөн байгаа. Гэт ингээд олон улсын харилцааны систем бол өөрчлөгдөд идэм юм ба шүү дээ. Тухайн их гүрнээс шалтгаалаад ямар дэг журам тогтоох нь, нөлөөллийн бүс нь хаагур авах гэдгээс шалтгаалаад нэг туйлд, хоёр туйлд, олон туйлд, туйл гэдэг нь их гүрнийг хэлээд байгаа юм системүүд яваад байгаа. Тэр систем 2000 он гарснаар, нөгөө хүйтэн дайны дараа тогтсон Америкт хамгаалсан систем 2000 он гарснаар ерөнхийдөө яаж гисэн вэхэр асуудал гарч ирсэн системд бас. Өөрөөр хэлбэл, шинэ тоглогчид дахин шинээр хүчрэх гэсэн, дахин нөгөө Америкийн давмгаа, 1945 онд нэгдсэн үндэсний байгууллагыг байгуулсан Сан Францискогийн дэг журам, олон улсын валют санхүү, дэлхийн худалдааны системийг зохицуулсан Бреттон Вудсийн системийг өөрчлөх гэсэн бүгд 8 дахь Хятад ард болсон. 91 онд задарч унсан өөрийнхөө одоо реванш, тийм ээ, одоо өөрийнхөө тэр алдагдсан орон зайгаа сэргээж авах гэсэн Путиний Орос. За, магадгүй бүгд 8 дахь Энэтхэг, за, Япон ч гэсэн тодорхой асуудлаар энэ дэг журмыг өөрчлөх тал дээр бодлого явуулж гисэн. Энтэй холбоотой бид нар нөгөө 94 онд баталсан байсан үзэл баримтлалууд, аюулгүй байдлын үзэл баримтлал, гадаад бодлогын үзэл баримтлал шинжлэх шаардлага гадаад системийн орчинд бий болоод гараад ирсэн. Тэгээд энтэй холбогдуулаад 2010 онд үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалаа, 2011 онд гадаад бодлогын үзэл баримтлалаа дахин шинэчлэн батлаад, энэ гадаад бодлогын үзэл баримтлал гэдэг 2011 онд батлагдсан баримтчиг бол өнөөгийн Монгол улсын гадаад бодлогын зорилго, зарчим, Чиглэлүүдийг тодорхойлоод өнөөдөр хүрээд явж байгаа. Ийм учиртай. Тийм байна, тий. За, хоёул олон улсын өнөөгийн байдал руу оръё. За, энэ Трамп гэдэг хүн ерөнхийлөгчөөр сонгогдоод 11 сард албан тушаалдаа орсон. За, энээс хойш одоо дэлхийн маань нэлээд бүжгэнтэй хол байна та, тийм ээ. Энэ талаар. Тий, тэгээд энэ олон улсын харилцаа системийн хувьд өөрчлөгдөж идэг гэд ярьчлаа шүү дээ хоёлаа. А тэр систем өөрчлөгдөхэд юу нөлөөлдөг вэ гэхээр одоо системд давамгай байгаа тодорхой их гүрэн системд хүч чадах нөлөөгөө алдаад, өөрийнх нь хүч чадах нь унаад, дараа нь системийг өөрийнхөөрөө тогтоох гэсэн, тэр тоглоомын дүрмийг шинээр тогтоох гэсэн өөр бусад хоёрдугаар зүргийн гүрнүүд хүчрхчээд гараад ирэхийн цагт энэ дээр юу үүсдэг вэ гэхээр гадаад бодлогын юм дилемма буюу асуудлууд, сорилтууд бий болж гардаг. Энэ байдал бол яг Америкийн гадаад бодлогод Дональд Трампын нэгдүгээр term буюу 2017-оос 21 онд нэлээд хүчтэй анзаарэгдэж эхэлсэн. Тэгээ тэр үед та бүхэн мэднэ шүү дээ. 2017-оос 21 онд Америкийн нэгдсэн улс бол Хятадыг шууд өөрийнхөө гол өрсөлдөгч гэж зарлаад, тарифын худалдааны тариф өндөр одоо дайнуудыг зарлаж эхлээл. За, 2014 оноос ихтэй Кримийн үйл явдлаас улбаатай Орос Украины хямралын үед Украинд Трампын үед, тийм ээ, Javelin, Stinger гэх мэт одоо эсрэг зэвсгэлийн одоо хэрэглэгдэхүүнийг нийлүүлж эхлээл, Орос Хятад гэдэг ийм хоёр том их газрын хоёр гүрэн дахиж Америкийн нөгөө нөлөөллийн бус, Америкийн тогтооцсон тоглоомын дэг журмыг өөрчлөх оролдлого хийсэнтэй холбоотой эндээс Америкийн гадаад бодлого томоохон өөрчлөлтүүд гарч ирсэн. Тэгээ Трампын эхлүүлсэн гадаад бодлогыг Жо Байден ерөнхийлөгч үргэлжлүүлэл явсан. Хятадын эсрэгч тэр, Оросын холбооны эсрэгч тэр. Тэгэд энэ нөхцөл байдал ингээд үргэлжлээд өнөөдөр Дональд Трампын өнгөн дээр, Трамп ерөнхийлөгч сонгуульд ял байгуулсны маргааш л тэр Орос Украины дайныг зогсоон, бид нар бол одоо Хятадтай ингэж харилцсан, тарифыг 60% өсгөн, тийм ээ. За, тэгэл Канадыг 51 дэх муж, Мексикийн эсрэг тариф тогтооно, Панамын сувгийг өөр даавна, Гренланд бол манайх байх ёстой гэдэл айхтар тийм одоо хурц хурц радикал мэдэгдлүүдийг хийж эхэлсэн. Тэгээ энэ мэдээж энэ мэдэгдэл, энэ шийдлүүд бол өөрөө энэ олон улсын харилцааны нэгэнт шилжээд эхэлсэн байсан дэг журам системд бол нэлээд тийм эмх замраагүй хаос, тийм ээ, ийм радикал янз бүрийн улс төрийн хүчнүүд, хэд барууны, хэд зүүнний энэ улс төрийн намууд, удирдагчид, улс төрчид дэлхийд даяараа л толгоогоо энэ дэлгэгөөд л энэ тэндгүүд л одоо хурц хурц мэдэгдлүүдийг хийгээд л ийм нөхцөл байдал үүсээд эхэлсэн багт. Тэгэхээр Трамп яагаад ийм гайхалтай, хачин, тийм ээ, сонин мэдэгдлүүдийг хийх болов гэхээр мэдээж түрүүн хэлсэн системийн шилжилт яваад Америкийн нөлөөлөл буураад эхлэхийн цагт нэг сони юм байгаа шүү дээ. Нөгөө Америкийн гадаад бодлогын Евраз руу чиглэсэн стратегийг нь Европ, ойрхон оронд Аз гэсэн ийм гурван бүс төр төвлөрж идэг. Тэр ойрхон оронд байж байгаа Афганистанд хоёр их 80 долларыг зарцуулсан. 2000 нөгөө 1 оны 9 сарын 11-ний дараачаас эхэлсэн Афганистан дахь цэргийн ажиллагаа чинь 20 жил болоод ерөнхийдөө бүтлгүүтэд Жо Байдны үед, Трампын үед шийдвэр гараад, Байдны үед тэндээс Афганистанаас цэргээ татаад гараад ойрт орондох нөлөөлөл ер нь ингээд хойш ухраад эхэлж шин. Энэ зүүн өмнөд Азад Хятад гэдэг гүрэн их хүчрхчээл өмнөд Хятадын тэнгис рүү геополитикэд хэлээл, тэнд Орос Украин руу геополитикийн нөлөөлөлөд хэлээд ирэхээр чинь Америк ерөнхийдөө шахагдаж эхэлж шин Евразийн орон зайгаас. Тэгэхээр энэ дээрээс яах вэ гэдэг дээр сонголт хийх шаардлага болсон. Америкийн гадаад бодлогын шийдвэр гаргалтын механизмын хүрээнд ажиллаж байгаа хүмүүс, судлаачид, онолчид энэ дотор одоо Америк томоохон маргаан үүсэж байна. Нэг талд нь либерал онолчид, Фрэнсис Фукуяма ч гэдэг юм уу, тийм ээ. За, тэгээ Роберт Коэн ч гэдэг юм уу. Эдгээр судлаачид бол бид нар нөгөө арчилсан үнэт зүйл бүхий Вудро Вилсны дэвшүүлжсэн, 100 жилийн өмнө дэвшүүлжсэн дэлхийг арчилах арчилсан либерал үнэт зүйлийг түгээн дэлгэрүүлэх, улсуудын, тийм ээ, жижиг том улсуудын эрх ашиг тэнцвэртэй хангагдсан тэр инх тайванлыг олон улсын харилцааг тогтоох ёстой гэдэг тэр Америк мандаалах ёстой. Гэтэл Трампын хийж байгаа зүйл бол эсрэгээр яваад бараг Путинийг дэмжиж байгаа юм шигтэй. А гэтэл нөгөө талд нь реалист судлаачид, неореалист. Одоо ийм гурван фронт үүссэн нөхцөл бид нар гурван фронт дээр тогтоон барина гэдэг бол төвөгтэй асуудал. Энэ үед яах вэ гэхээр хамгийн номер 1 өрсөлдөгч болох улсаа л тодорхойлох хэрэгтэй. Тэрний ихэр бүгд 8 дахь Хятад ард улс. Ялч аргагүй хүчний хувьд, нөлөөллийн хувьд, эдийн засгийн хувьд, зэрэг стратегийн хувьд Орос бол гол өрсөлдөгч байхаа өнгөрсөн. Тийм учраас Оростой хийгээд байгаа энэ сөргөлдөөний үед. Энэ Украин гэдэг асуудлаас үүсчээд байгаа Оросын тэр нэг геополитикийн яриад байгаа эрх ашиг энтрийг ямар нэгэн зохиолдолд Америкчууд бас буулт хийгээд ер нь гол стратеги Хятад руу шилжүүлнэ. Үүний тулд Оросыг Хятадын эсрэг болгох тал дээр л ер нь бид нар шийдвэр гаргах хэрэгтэй гэж. Тэгээд энэ шийдвэр гаргалтын одоо юм сонголт гэх юм уу, хуваагдал одоо үргэлжлээлээ. Цаашдаа яг аль тал нь давамгайлаад, аль тал нь Америкийн шийдвэр гаргалтын эцсийн шийдвэр болоод гарах уу гэдэг бид нар хүлээх л үлчээд байна. Тэгээд ийм их эрс тэс эмх замбраагүй хаос байгаа нөхцөл байдалд Хятадын ч тэр, Орос ч тэр, манай хоёр хөрш болсон. Манай хоёр энэ хөрш улсын хувьд бол цөм эзэсгтэй. Нэгдсэн Үндэсний Байгууллагын аюулгүй зөвлөлийн байнгын гишүүн, газар нутаг, хүн ам зуун хувьд маш том, тийм ээ. Ийм хоёр том улсдаа дунд нь ийм хавчигдсан байршилтай улсын хувьд бол маш ухаалаг, маш нэгдмэл, маш шинжлэх ухаанч, тийм ээ. Тэгээд идэвхтэй, нээлттэй, энхийг эрхэмсэн. Тэгээд олон талбарт гадаад бодлого явуулах ёстой гэдэг нөгөө 2011 оны гадаад бодлогын зарчим бол маш сайн зарчим болж тараад байгаа. Өөрөөр хэлбэл, тэр 2011 онд бид нар гадаад бодлогын үзэл баримтлалаа боловсруулж, улсын хурлаараа батлуулахдаа энэ нөхцөл байдлыг ер нь өөрчлөн тооцож байж гаргасан хууль эрх зүйн баримтж байгаас таарч байгаа. Сүрхий юм байна. Тийм байна. 15 жилийн өмнөх яг цаадах юмыг бас харж тэр чухал баримтчгээ боловсруулсан юм байна шүү дээ. Тий. За, тэгээд энэ хоёлаа зүгээр ийм нэг тодорхой case үүд рүү оръё гэж ингэж бодлоо. Энэ Трамп ерөнхийлөгч маань одоо тэгээд эхлээд Украиныг бүр ингээд нэг хаяад өгцөн юм шиг юм болоод, тэр хоёр чинь нэг сууж байгаад хоорондоо маргалдаад, ингээд чи Оросын одоо ямар нэгэн юм буулт хийхгүй бол бид нар ч тусламжаа боллоо энэ төр гэх нэг хэсэг юм болсон. Дараа Цагаан ордонд болсон хэвлэлийн хурлыг ярьсан. Тий. Тэгснэ нэг 2 хоногийн дараа ч билүү, бид нар ер нь юуг Украинд өгөх тусламжаа буцаагаа сэргээлээ, Зеленский ерөнхийлөгчийг буцаад бид нар Цагаан ордондоо урьж байгаа энэ гээд, тий, гээд ингээд ийм болоод байгаа маа. Энэ дээр таны тайлбарыг сонсъё. Энэ дээр нэг юм байгаад байгаа. Маш энгийн жишээлдээ, одоо та бол бодвол 1970 80-ад оны үеийн Монголд нэг юм атмаа үе байлаа шүү дээ. За, тийм байсан. За, ингээл байрны одоо тий, одоо тэгэл хорооллын ингээл нэг хорооллын атмаа нөгөө хорооллын орохоор асуудлууд үүсдэг. Олон улсын харилцаа яг л хүмүүсийн хоорондын харилцаатай адилхан. Нэг эх гүрэн гэдэг бол нэг атман гэдээ ойлгочих л та, нэг байрны нэг ийм бүс нутагт нөлөөгөө тогтооцсон. Тэгээд тэр нэг юм атман нөгөө нэг юм байрны атмантаа одоо бас нөлөөлийн бүсээ хуваалцж байгаа. Одоо хэн аль хэсэг нь минийх байх уу гэдэг. Яг тийм үйл явдал бол улсын харилцаанд болж байгаа. Тэнгүүт Украин гэдэг юм улс байна л да, тийм ээ. Украин бол жижиг улс биш шүү. Украин бол асар хүчирхэг, ялангуяа инженерчлэл, шинжлэх ухаан, хуучин зөвлөлтийн үеийн хамаг онгоцны мотор, инженерчлийн толгоонууд нь Украинд байлаа шүү дээ. Тийм, хүйтэн дайны төгсгөлд Украин бол цөмийн зэхтээ үлдсэн зөвлөлтийн орыг авсан гурван улсын нэг нь. Нэг нь Казахстан, нэг нь Украин, нэг нь Оросын холбооны улс шүү дээ. Тийм. Тэгээд энэ улс газар зүйн байршлын хувьд өөр их зовлонтой. Юу гэвэл нөгөө талаас Америк тэргүүтээ барууны улсуудын нөлөөллийн бүсээ тэлэх тэр хамгийн зүүн зах хязгаар. Нөгөө талаас Оросын холбооны улсын геополитикийн нөлөөллийн бусыг хасж хамгийн одоо эцсийн бүс нутаг бол Украин. Тэгээ Збигнев Бжезинский гээд 1997 онд шатрын аварга бүлэг бичсэн Америкийн стратегч бол Украиныг авч иж л Оросыг, Украиныг нөлөөндөө оруулж иж, Украиныг НАТО-д оруулж иж Оросыг ерөөхдөө тогтоон байна. А Оросууд бол юу гэж үзээд нөхөр, Украин бол уламжлалаар ан чинь манай геополитикийн ашиг сонирхлын бүс гэдэг. Тэгээд энэ зөрчил яваад байна. Тэнгүүт Дональд Трамп яаж ийм нөхөр дайныг зогсоом. Магадгүй Нобелийн их тайвны шагналыг бас мөрөөдөж иж магадгүй. Тий. Тэнгүүт нөгөө түрүү яриадсэн нөгөө Хятад уу, Орос уу, ойрхон орнд уу гэдэг стратегийн хувьд бол Оросыг чинь бас бүр ингээд дайсан цааш нь болгоод Хятадын хавсарг ус болгочмооргүй шүү дээ. Тэгэхээр нөгөө атманууд яадаг вэ гэхээр өдөөлт хариултын арга гэж нэг байна олон улсын харилцаанд. Тэгээ өдөн эхлээд, тэгэхээр хариултууд яаж ирэх нь вэ? Тэр өдөөлтүүд Дональд Трампын тэр хэвлэлийн хурал дээр харагдаж байгаа. Магадгүй Зеленский. Тэр Трамп ч өөрөө бизнес сэтгэлгээтэй юм. Бизнес сэтгэлгээ бол нэлээд тийм хатуу, тэнд хүнлэг, ёсны зарчим энэ төр бол байхгүй. Яаж би эндээс ашиг хонжоо олох вэ гэдэг юм бодож байгаа. Улс төрийн нэр хүндийн, геополитикийн, хамгийн гол нь эдийн засгийн, мөнгөний. Тэгэхээр Украиныг авчирчаад, ерөнхийлөгчийг урьж авчираад тодорхой асуудлууд дээр одоо буулт хий. Тэ ингэ ийм байгаад байна. За, Орос бол ийм байна. Тэгвэл мэдээ Зеленский хувь хүн, тэр улсынхаа ерөнхийлөгчийн хувьд бол бохиндох юм гарч л таар. Бохиндох нь ч зүй ёсны асуудал. А гэхдээ зүгээр энд хавчург болоод ирэхэд харьцангуй бага улсын хувьд, жижиг улсын хувьд, тэр улсыг төлөөлж байгаа тэргүүн дипломатын хувьд, гадаад бодлогын шийдвэр гаргалтын орой дээр байж байгаа хүний хувьд сэтгэл хөдлөлт хамаагүй автаж бас болохгүй. Харин тийм л баймаар юм. Тий. Тэр нь өөрөө эргээд бас аюултай нөхцөл байдлыг авчирна. Дональд Трамп бол сэтгэл хөдлөлт автагдаж байна. Гэхдээ цаанаа их эн чинь одоо хэдэн жилч энэ улс орныг удирдахын төлөө тэр маш их тийм олон шалгууруудыг давж, одоо бид нар бол хашлт дотор хэлчихээ л да, цэвдэг сэтгэлтэй тийм хүйтэн хатуу сэтгэлтэй ийм улс төрч байна шүү дээ. Бизнесийн маш их туршлагатай. Хүнээр юу ч үдчихэж мэднэ. Тэр өдөөлтүүдийн хариулт нь Оросоос яаж ирэх нь үү? Хятадаас яаж ирэх нь үү? Европын холбооноос яаж ирэх нь үү? Ойрхон дорнодын улсуудаас ямар ирэх нь үү гэдгийг чинь л анзаарж байгаа Украин дээр. Тэнгүүд Оросын хувьд байр суурь дээр ингээд хэвлийн төлөөлөгч Песков те. За, энэ дээр бол нэг хайхтар юм хэлсэнгүй. Хятад бүр наамгүй. Хятад айхтар улс шүү дээ. Энэ дээр нэг сэтгэл хөдлөл хандаалаа. Тийм юм гэдэг дипломатын янз бүрийн байр суурь. Тэр өдөөлт хариултууд л явж байгаа юм болов уу гэж бодож байгаа. Тэгээд өдөөд хариулт нь ямар байх нь вэ? Тэнгүүтээ буцаагаа нөгөө Зеленский дээр буулт хийгээд байгаа ч юм шиг тийм. Оо, одоо нөгөө технологийн мэдээллүүдээ хуваалцахгүй гэжсэн бол эргээд хуваалцнаа ч гэдэг юм уу. Зэвсгийг нийлүүлэхгүй гэжсэн бол нийлүүлнэ ч гэдэг юм уу. Эргээд Европ бас яах нь гэдгийг анзаардаг. Яг л Европын холбоо ч өөрөө бас энэ либерал арчилсан дэг журмын чинь сэтгэлгээний үндэс суурь нь Америк биш, Европ шүү дээ. Тэн дотор бүр Франц байна. Нөгөө соён гэгэрлийн үеийн Жан-Жак Руссо, Шарль Монтескье ч гэдэм үү, тэр философи сэтгэгчлэгээчд энэ либерал арчилсан дэглэм гүйцэтгэх, хууль тогтоох, тийм ээ, шүүх засаглалын ийм засаглалын хэлбэрийн хувьд арчилсан засаглал ямар байх вэ гэдгийг дарангуул юм биш, тийм ийм юм чинь тэнд бий болгосон үзэл санаа. Тэр нь 1789 онд Америкчууд үндсэн хуулиндаа тусгаж өгөөд ингээд өнөөдрийн хүртэл явж байгаа. Уг нь бол Америк бол либерал арчилсан улс. Гэхдээ нөгөө Трамп гэдэг хувь хүн гарч ирэнгүүтээ тэр нөгөө арчилсан үндсэн хуулиудаас татгалзаад л тий. Путин бол одоо мундаг удирдагч, Ши бол дажгүй удирдагч, Ким Жон Ун бол сайхан удирдагч гэдэг ч юм уу. Өмнөх дээрм дээр ч бас нэг тийм байсан. Тэгэхээр Трампын мэдгдлөө, Трампын үйлдэлүүдийг бол би зүгээр хувьдаа юу гэж харж ийм вэхээр үнэхээр санаа бас яг тэгж бодоод байна уу? Эсвэл нөгөө өдөөлт хариултын гэдэг сэтгэл зүйн тестүүд яваад байна гэсэн л бодлоо. Тий, би зүгээр үзэгчтэй хэлэхэд Баабар бас яг өөрчлөгч бодолтой юм билээ. Тий, бас нэг хатгаж тэр цаад улсуудынхаа тагнахч гэдэг, туршигч гэдэг юм уу, тийм л юм яваад ах шиг байна шүү, над нөхөрч ингээд. Тэгээ энэ дашин дэлгэхэд нөгөө би бодож байгаа ярьж байгаа юм биш л дээ. Нөгөө олон улсын харилцаас судал дотор гадаад бодлогын шийдвэр гаргалтын судалгаа 1950-аас 60-аад онд Америкт нэг хүчтэй хийгдээд тэр үед сэтгэл судлалын шинжилгээ ухаан орж ирээд тэнд айгүй олон аргаар нөгөө лидерүүдийн гаргаж байгаа зан үйл дээр дүн шинжилгээ хийгээд тэндээс цаашдаа ямар шийдвэр гаргах боломжтой гэдгийг судалдаг ийм сэтгэл судлалын, улс төрийн сэтгэл судлалын салбар бол хүчтэй хөгжсөн олон улсын харилцааны судалгаа. Тэр нь эхлээл хамгийн эхнийх нь нөгөө Фройдын психоанализ буюу хүүхд тахтай энэ хүн Хитлер ямар хүн байгаад энэ ийм болоо өнөөдөр болцсон ч гэдэг юм уу. Эсвэл Путин одоо Ленинградад өсөж явахдаа ямар байсан, тийм ээ, байрныхаа нөхдүүдэд дад үзэгддэг байсан юм уу юм уу, тэрнээсээ дараа нь хэм болж тиран болж гарч иж байгаа юм уу ч гэдэг юм уу. Тэгээд энэ сэтгэл улс төрийн сэтгэл судлал чинь маш олон талаар судалгаа хийгээд явж байгаа. Тэр нэг өдөлт хариултын арга гэдэг бол ихэнх лидерүүдийн хийдэг бас нэг юм аргууд. Тэгээ яг л нөгөө түрүү хэлжсэн нөгөө байрны атманууд тэгээ одоо болд гэдэг нэг атман, мегмар дорж гэдэг нэг атман байлаа гэхэд болдын нэг юм усын ингээл авчид нүүрэн дээрээс нэг аваад, тэгэхээр болд атманы хариу реакц ямар болох нь, тийм ээ. Энэ дээрээс л одоо дараагийнхаа алхмуудыг хийнэ гэсэн үг. Шууд алхам хийж болохгүй. Тий. За, энэ олон улсын байдлыг та бүр түүхтэй юутай нэг сайхан тайлбарлаа. Баярлалаа. Тэгээ дараа нь одоо хоёулаа энэ нөгөө энэ хүнд нөхцөлд, одоо хүнд нөхцөл гээл да олон улсын, те, тааж бүр хаос гэж нэрлэж байна. Энэ үед Монгол улсын гадаад бодлого маань хэр зохицон ажиллаж байна? Би бүр зарим хүмүүстэй одоо л дэлхий бараг ийм галзуурлынхаа эр үед. Угаасаа тийм байдаг. Тэгж байгаа томоохон дайнд хүрсэн нөхцөл байна. Ер нь нэг юм олон улсын харилцааны систем 100 100 жилийн давталгаацтай ийм галзуурлууд явдаг. Бид нар мэднэ шүү дээ. Дэлхийн 1-р дайны дараа 99 онд одоо ингээл их тайван дахиж ерөөсөө хэдүүлээ дайн ихгүй шүү. Үндэснүүдийн холбоог байгуулад л чухам одоо, тийм ээ, Kellogg Brown-ы гэрээг л, тийм ээ, одоо энэ дайныг гадаад бодлого хэрэгсэл болохоо болио гэж 27 онд Стимсоны номлол гэж Америкийн нэгдсэн улсын төрийн наймшгийн дарга 1928 онд Япон руу энэ зүүн Азид хийж байгаа төрмгийлээ байл. Гадаад бодлогыг ерөөсөө инх тайван яриа хэлцэл чухал шүү. Дайны хэрэгслийг хэрэгжиж болохгүй шүү. Гэтэл 29 онд эдийн засгийн хямрал гарсан. Энэ хямралын дараа бүгдээрээ нөгөө одоо нэг эхлээд шүү, протекционист буюу өөрийнх нь зах зээлийг хамгаалах хэрэгтэй, гадны бараа таваараас өөрийн зах зээлийг хамгаалах хэрэгтэй гэдэг бодлого Америкт Smoot-Hawley-ийн тарифын хууль гэж батлагдаад, тэр хуулийн дараа Канадын, Европын бүх энэ бараа бүтээгдэхүүн 60% татвар тогтоосон дунджаар. Тэгээ энэний чинь дараа бүх улсууд бүгд л хувиа одож гисэн. Нөгөө дэлхийн дөнгөж нэг ийм либералчлагдчихсан, даяарчсэн худалдаа эдийн засгийн чөлөөт тэр орчин бүрэлдэжсэн эдийн засаг чинь дэлхийд унаад. Тэгээ энэс холбоотой мэдээж ажилгүйдэл, зах зээлийн эдийн засгийн хямрал, мөнгөний үнэгүйдэл, одоо олон зүйлүүд бий болоод 29 оны тэр Нью-Йоркийн хөрөнгийн бирж дээр гарсан хямрал чинь айхтрын болж байгаа шүү дээ. Тэр 29 оны 10 сарын 29-ний хар мягмар гараг гэдэг чинь нэг өдөр 11 брокер амиа оруулсан байгаа. Өөр нь худалдаад авсан байсан индекс юунууд нь, хувьцаанууд нь 0 болтлоо унаад. Тэгээ эн чинь дэлхийд гарахад. Тэгээ энэний энэ дээр хэн гарч ирдэг вэхээр нөгөө популистууд гарч ирдэг. За, би наад улс орныг чинь хөгжүүлээд өгнө. Би одоо халаад өгнө, наад нэг юм ч бол болохгүй байх гэдэл, тийм ээ. Тэгэл нөгөө нэг чөлөө зах зээлийн эдийн засгийн чинь шүүмжлэл, төрийн оролцоо их хэвээр Джон Мэйнард Кейнсийн зөвлөгөөнүүд яваад л ингээл явсан чинь бүгдээрээ 90% бодоол бүгдээрээ үндэснийхээ ашиг сонирхлыг тэргүүн үнэн тавиал, үндэсний ашиг сонирхлоо хамгаалахын тулд байх ёстой гэхэр хүчтэй байх ёстой. Тэр үед хүч гэдэг ойлголт нь мөнгө гэхээс илүү цэргийн хүч нь чухал байсан учраас цэргэлээл, зэвсэглээл ийм одоо маш их сэтгэл зүйн дарамттай нөхцөл байдал руу орж ирж байгаа. Бүгд зэвсэглээд гэсэн. Өнөөдөр яг л тийм нөхцөл байдал үүсэж байна. Улаан олон зардлууд газ үүсэж эхэлж байна. Энэ нөхцөл байдал чи явсаар хагаад, хурцсаар хагаад 1939 онд дэлхийн 2 дугаар эхэлж байгаа. Ийм нөхцөл байдлын анхны симптом, шинж тэмдгүүд өнөөдөр хэлсэн байна. Тэгэд ийм үед манай гадаад бодлого яах вэ гэдэг чи одоо бидний хувьд, монголчуудын хувьд хамгийн их санаач хэлэх асуудал. Орос, Украин яах вэ? Тэр хэн ялах нь чухал биш. Эндээс дараа нь юу, ямар үр дагавар гарах вэ? Хятад Америкийн тарифын энэ худалдааны дайн, эндээс ямар үр дүн гарах вэ? Трампын гадаад бодлогын одоо юу гэдэг нь, тийм ээ, шийдвэрүүд нь бусад улсуудын гадаад бодлогод ямар нөлөө үзүүлэх вэ? Ер нь систем хаашаа ирэх вэ? Системийн дэг журмыг шинээр тогтоох эх гүрнүүд нь хэн байх вэ? Хүч гэдэг маань цэрэг үү, эдийн засаг үү, технологи үү? Эсвэл одоо юу гэдэг нь те өөр зүйл байна уу гэдгийг маш сайн судалгаа шинжилгээгээр судалж байж, системээ маш сайн анзаарч байж бид гадаад бодлогын шийдвэрийг гаргах ёстой. Үүний тулд би нөгөө гадаад бодлогын шийдвэр гаргалтын багасах судалгаа хийдэг хүний хувьд, миний хувьд системийн судалгаа, тодорхой эх гүрнүүдийн гадаад бодлогын судалгаа, дэлхийн нийтийн эдийн засаг, геополитик, нийгэм хүмүүнлэгийн чиг хандлага, дэлхийн нийтийн улс төрчдийн сэтгэл зүй, одоо ингээд солиотой чим шиг хүмүүс гарч ирээд шийдвэр гаргаад хэллээ шүү дээ. Магадгүй солиотой биш байж магадгүй, мэдэхгүй, одоо би сэтгэл зүйч биш болохоор. Тэгэхээр улс төрийн сэтгэл судлалын шинжилгээ ухаан гэдэг, тэгэхээр нөгөө шинжилгээ ухаан дээр суурилсан маш сайн судалгаануудыг л бид нар хийж агаад, авах гэхийн ухаанаар тэндээс харж агаад, тэгээд бид нар хамгийн гол нь миний бодож явдаг, судалгаа хийдэг нэг чиглэл бол бид нэгдмэл байх хэрэгтэй хамгийн түрүүнд. Монгол улсын ашиг сонирхол бол бидний нэн тэргүүний ашиг сонирхол байх хэрэгтэй. Гадаад бодлогоч тэр, дотоод улс төр, эдийн засаг, нийгэм, соёлын шийдвэр гаргалтанд тааш тэр. Тиймийн тулд гадаад бодлого нэгдмэл байхын тулд яах ёстой вэ гэхээр гадаад бодлогын шийдвэр гаргах механизм гэж байна. Энэ ганц гадаадын хам шийдээд, эсвэл ганц засгийн газар шийдээд, эсвэл ганц төрийн тэргүүн ерөнхийлөгч шийдээд, эсвэл улсын их хурл парламент шийдээд явцдаг зүйл биш. Манайх арчсан ус. Гадаад бодлогын үндсийг парламент тодорхойлно. 1992 оны үндсэн хууль дээр чинь чиг үүргүүд нь байж байгаа шүү дээ. Ерөнхийлөгч нь ямар чиг үүрэгтэй, засгийн газар нь ямар чиг үүрэгтэй, парламент нь ямар чиг. Тэгэхээр гадаад бодлогын үндсийг парламент тогтоочч бид нар 2011 оны гадаад бодлогын үзэл баримтлал. Энэ гадаад бодлогын үзэл баримтлалын зорилго, зарчим, чиглэлүүд ямар байгаа гэдгийг гүйцэтгэх засал хэрэгжүүл. Гадаад яам, засгийн газрын төрийн тэргүүн. Төрийн тэргүүн бол гадаад харилцаанд улсаа бүх асуудлаар бүр эрэхтэй төлөөлөхийн зэрэгцээ гадаад бодлогын хэрэгжилтэн дээр, тийм ээ, гүйцэтгэх үүрэг гүйцэтгэх. Тэгэхээр энэ дээр энэ институцүүд, шийдвэр гаргах механизмд багтдаг энэ парламент нь, засгийн газар нь, төрийн тэргүүн нь, тийм ээ. За, тэгээ парламент гэдэг чинь гишүүд нь бүгд багтан, засгийн газрын гишүүд бүгд багтан, гадаад яам тэр чигээр орж ирнэ, үндэсний аюулгүй байдал зөвлөл багтаж орж ирнэ. Дээр нь шийдвэр гаргалтанд оролцоотой судалгааны think tank буюу бодлогын судалгаа хийдэг хүрээлэнгүүд, судлаачд бас. Энэ бүгд чинь нийлээд нэг юм гадаад бодлогын шийдвэр гаргах механизм гэдэг юм бүрдүүлж байгаа. Америкт бол foreign policy decision making establishment гэдэг гадаад бодлогын шийдвэр гаргах тогтолцоо. Америк бол тэр өнөөдөр жоохон түрүү ярьлаа шүү дээ, юм нөгөө систем өөрчлөгдөд, Америкийн хүч буураад, шинэ тоглогч гараад ирэхээр ингэн гэдэг дээр нөгөө хуваагдал үүсэж байгаа. Энэ хуваагдал чи өөр Америкийг муухай харагдуулаад эхэллээ шүү дээ, яг үнэндээ. Тэгэхээр бодлогын хувьд бид нар нэгдмэл байх хэрэгтэй. Тэр нэгдмэл байхын тулд ямар энэ механизм яаж ажиллах ёстой гэхээр үндсэн баримтчил баримтлал, хуулиар баримтлал. Энэ дээр ямар нэгэн миний хувийн амбиц, эсвэл би ингэж боддог ч гэдэм үү, эсвэл би Украин талтай, эсвэл би Орос одоо талтай гэдэг дээр хуваагдах биш. Монголын ашиг сонирхол гэдэг дээр явж байгаа хэрэгтэй. Энэ дээр think tank, судалгааны хүрээлэнгүүд судалгаагаа хийн. Үндэсний аюулгүй байдлын зөвлөл дээр тэндээс шүүн. Тэгээд парламент, гүйцэтгэх засаг, төрийн тэргүүн дээр зөвлөмжүүд гарна. Ингээд бид нар гадаад бодлогоо явуулна гэдэг. Энэ систем бол миний үзэж байгаагаар 2021 он ковидын дараачаас Монгол улсын ерөнхийлөгч хөрсөх ерөнхийлөгчийн тангараг өргөөд гарч ирсэн үеэс, за, түүний зөвлөх баг, тийм ээ, гадаад бодлогын, тэгээд улсын их хурл, засгийн газар, гадаад яам маань ялангуяа энэ тал дээр бол маш сайн ажиллаад, мэдээж цаг үе нөгөө эвгүй болоод эхлэхээр бид нар нэгдмэл болохоос байдал руу орж эхэлсэн. Тэр нь энэ шийдвэр гаргах механизм нэгдмэл байх. Тэр нь бодлогын залгам чанар гэж нэг. Өмнө сайтар судлаад зөв гэж үзээд гарцсан шийдвэрийг хэн ч вэ, дараагийн тэр засгийн газрын сайд нь байна уу, төрийн тэргүүн нь байна уу, гадаад яамны сайд нь байна уу, үргэлжлүүлээд явах хэрэгтэй. Мэдээж гадаад бодлогын шийдвэр нөлөөлдөг дотоод гадаад хүчин зүйлүүд байна. Систем өөрчлөгдөд байгаа учраас бид нар тэгэх ёстой л гэдээ яваад иж болохгүй. Дээр нь мэдээж уян хатан байна. Маш мэдрэмжтэй ажил. Тэгээ энэ тохиолдолд манай гадаад бодлого бол одоогийн байдлаар боломжийн сайн гадаад бодлогын үзэл баримтлалын тэр тэргүүлэх чиглэлүүд, хоёр хөрштөгөө тэнцвэртэй харилцах, гурав дахь хөршийн бодлого. За, тэгээд гурав дугаар тэр Азийн чиглэл, одоо бид нар өнгөрсөн жилээс энэ Төв Азийн чиглэлд маш эрчимжтэй ажиллаад эхэллээ шүү дээ. Тэнцвэртэй байх гэдэг тал дээр Туркид энэ оны өмнө хийсэн айлчлал байна. Тэгээд нөгөө айлчлалыг хоёр талтаа болгож байна. Нэг тал руу зөвхөн манайхан яваад, дээр нь ер нь бол нэг юм гуйлаг гуйдаг гадаад бодлого дипломат ажиллагаа байсан бол одоо бид нар бол гадаад харилцааны урсгалыг хоёр талтай болгож байна. Эргээд манад айлчилж байна. Сониос энэ зун наадмаар Японы эзэн хаан Монгол улсад айлчилна. Тийм гэсэн шүү. Тэгээ энэ бол одоо Монголын гадаад бодлого, орчин цагийн дипломат ажиллагаанд бас маш тод өнгөөр бичигдэх ёстой юм үйл явдал. Яагаад гэвэл Японы эзэн хаан тангараг өргөснөөс хойш гадаадд гурав дахь айлчлал нь. Британд айлчилсан, Индонезид айлчилсан, гурав дахь нь Монголд айлчилж байгаа. Бид нар бол Японтой их тайван, тийм ээ, тус их тайвны хөгжүүлэх тусгай стратегийн түвшлийн харилцаатай. Манай гурав дахь хөршийн маш чухал чиглэл. За, тэгэл ингээл манад айлчилж байгаа, манахаас гадагшаа хийж байгаа айлчлалын тэнцвэр хадгалах ядаа эхлэв. Дээр нөгөө гуйлгын гадаад бодлого биш, харилцан ашигтай хамтын ажиллагаа. Манад ийм боломж байна. Танад юм. Тийм учраас сүүлийн үед ерөнхийлөгч бол дандаа бизнесийн форум, тэгээ business to business буюу B2B уулзалтуудыг байнга хийдэг болж эхэлж байна. Тэрнээс одоо Монголд эдийн засаг, худалдаа, хөрөнгө оруулалтын боломжууд нэгдэж гарч ирж байна. Дээр нь Монгол улсын төрийн тэргүүний гадаад хийж байгаа айлчлалын нэг чухал зүйл бол улсууд хүчтэй байх хэрэгтэй байгаа шүү дээ. Хүчийг бид нар хатуу хүч, зөөлөн хүч гэдээ ангилах юм бол бид нар тэр хатуу хүчний элементүүд буюу зэрэг эдийн засгийн чадвах нь хомс, хэцүү. Харьцангуй энэ хоёр дахь харьцуулахаар. А гэтэл бид нар зөөлөн хүчний бодлого. Дэлхий дээр байхгүй түүхэн уламжлал. Дэлхийн түүхэнд хэзээ ч байгаагүй богино хугацаанд байгуулсан төр тус. Дэлхийн их тайван дипломат ажиллагаанд оруулсан монголчуудын хувь нэмэр. Хаана ч байхгүй урлаг соёлын түүхэн уламжлал биднэрт байна. Тэрийгээ бид нар дэлхий дээр дэлгэн харуулж, бид нар ийм соёлтой, ийм түүхтэй гэдэг юмыг ерөнхийлөгч төрийн ажлынхаа хүрээнд хийж байгаа нь сая болж байгаа тэр Чингис хааны олон улсын үзэсгэлэн. Морин уурын найрал чуулга, Чингис хаан музейн дэрэгдэх хаан найрал чуулга ч гэдэг юм уу, тийм ээ. Тэгээд дээр нь одоо ингээд уран нугараач, циркийн үзүүлбэрүүд, үндэсний найрал хөгжмийн одоо бүжигчд, за тэгээд манай дүүрийн театрын дуучид ингээд зөөлөн хүчний бодлогоо бол бид нар бас нөлөөтэй байх, олон улсын харилцаанд мартагдахгүй байх, идэвхтэй байх гэдэг тал дээр маш идэвхтэй явуулж байгаа. Тийм учраас Монгол улсын гадаад бодлого нэгдмэл байх, залгам чанартай байх, идэвхтэй байх, олон талхуурт байх, тэнцвэртэй байх. Тэгээд хүчний бодлогыг зөөлөн хүчний замаар бас явуулах гэдэг тал дээр. Дээр нь нөгөө зөвхөн манад танах юу өгөх юм гэдэг биш. Бид боломжоо ашиглаад харилцаагаа яаж явуулах юм? Бизнес эдийн засгийн харилцаа маань ямар байх юм? Боловсрол шийдэл ухааны салбарт бид нар яаж ажиллах юм? Боломжуудаа анзаарна. Мэдээж болд Мягмардууч хоёрын санаа бодол бүх юм 100% нийлнэ гэж байхгүй. Тэгээ энэ үед битэрд боломж харилцан хамтан ажиллах боломжууд нь юу вэ гэдгээ ярина. Тэгээ энэний тулд мэдээж энэ төрийн ажилтнууд гадагшаа хийж байгаа, гаднаас ирж байгаа төрийн ажилтнууд бол манай гадаад харилцааны яам, дипломат албаныхан бол маш их хүч чармаалт гаргаж ажиллаж байгаа. Саяны жишээлбэл таны дөрөнд дурдсан Польш Чех ажил дээр ихэд нийтдээ 125 хүн ажилласан. Өшгөний зам. Ерөнхийлөгчийн хамын газар, гадаад яам, тийм ээ, Европын газар, олон улсын худалдаа эдийн засгийн газар, бодлогын судалгааны газар, тэнд байгаа элчин сайдын яамны ажилтнууд, төрийн тусгай хамгаалтынх нь, за тэгээд нөгөө сүүлийн үед нөгөө худлаа хижүүл төрийн тэнхимчин бас энд орж ирж байна. Дээр нь парламентын бүлгүүд орж ирж байна хоёр талын. Дээр нь өөр нэг сони юм одоо энд дурдахад сүүлийн үед бид нар нэгдмэл байхын тулд гадагшаа нэг л дуутай байх гэдэг шүү дээ. Дотроо улс төрийн хувьд хагалдчихэж болно. А гадагшаахаа бид нар сөрөг хүчний нам ч гэсэн одоо ирэх барьж байгаа нам ч гэсэн энэ дээр нэгдээд нэг байгаа шүү бид нар. Гадаад бодлогын асуудал дээр. Тантай харилцах асуудал дээр бол Монгол нэг шүү гэдэг юм а. Илэрхийлэх зорилгоор олон ажлууд хийж байна. Тий. За та их сайхан тайлбар өглөө тий. Би зүгээр энэ нэвтрүүлгийг ашиглаад гэх юм уу эргэн хувийнхаа хувьд бас нэг бодлоо хавчуулчих гэж бодлоо. За. Тий, та ч бас тэрийг бас батлах шиг боллоо. Миний бодлоор бол энэ 17-оос 21 онд одоо энэ Батулга гэж хүн ерөнхийлөгчөөр сонгогдоод ажиллахад бид нэр одоо таны сая хэлжсэн тэр олон зарчмуудаас нэлээ ухарсан гэж би хувь нөхөөр хардсан шүү. Бид нар зөвхөн тэр Орос улсыг налж гэх юм уу тэрнтэй зөвхөн харилцаж одоо тэр Путин гэж хүн ерөнхийлөгч хаана очин манай ерөнхийлөгч тэнд очиж уулздаг. Тэр алс дорнотын эдийн засгийн форум гэдгээс өөр газар очдгоо бид нар чинь тэр байтлаа нөө жил болгон болдог энэ нөгөө нүүби ерөнхий ансамблийн их хурл ассамблеид бид нар чинь төрийн тэргүүнүүд очдөг байснаа болоод энэ тэр бүр нэг тим юм руу орцсон байсан шүү. Тэгээ харин ашгүй одоо тэр яаж 21 онд бид нар хөлсөх гэж үнийг сонгосон юм. Ингээд одоо таны хэлсэн бүх нөгөө баримт бичгүүддээ бичсэн тэр зарчмуудаа эргэж гаргаж ирсэн ийм үйл явдал болсон байхаа гэж би эргэн өнөөхөө хувьд бодж явд юм аа. Тий. Тийм байна. Тэр тий сая гадаад бодлогын үзэл баримтлалын чинь 3 дугаар зүйл дээр манай гадаад бодлогын зорилго байгаа. Бүх улсуудтай найрсаг харилцаж тийм их тайвнаар ингээд 5 дугаар зүйл дээр нь Монгол улс гадаад бодлогын хувьд бол нэгдмэл байна гэж байгаа. За тэгээ 14-ийн 1 дээр нь бид нар хоёр хөштөгөө тэнцвэртэй харилцсан. 14-ийн 2 дээр нь өндөр хөгжилтэй улсуудтай Америкийн нэгдсэн улс, Европын улс, дашим дурдахад энэ нөгөө дурддагдсан байгаа 3 дахь чөршийн улсуудтай дийлэнхтэн стратегийн түвшлийн харилцаа. Хамгийн сүүл Турктэй сая нэг сард явсан болсон төрийн ажилтны үр дүнд стратегийн түвшлийн харилцаа. Хүмүүс нэг ингээд за найрсаг харилцаа хамтын ажиллагаа, иж бүрэн түвшлийн харилцаа, стратегийн түвшлийн харилцаа ялгаа нь юу юм бэ гэж бодоод байдаг. Бас ялгаатай юм. Тийм гэсэн. Тэ, маш их ялгаатай. Стратегийн түвшлийн харилцаа бол ер нь харилцааны байж болох хамгийн дээд түвшний харилцаа. Мэдээж улс болгонтой нэг адилхан стратегийн түвшлийн харилцаа тогтоохгүй. Улсынхаа газар зүйн байршил, нийгмийн эдийн засгийн нөхцөл байдал, тийм ээ, дэлхийд эзэлж байгаа байршуулаас шалтгаалаад Японтой бол түрүүн хэлсэн Хятад амир хөгжил дэвшлийн төлөөх тусгай стратегийн түвшлийн харилцаа ч гэдэг юм уу. Стратегийн түвшлийн харилцаа гэдгийг товчхоор хэлэх юм бол хоёр талын харилцаа улс төр эдийн засгийн нийгэм соёл хүмүүлэг бүх салбарт юм. Хоёр талын харилцаа төрийн тэргүүний түвшинд, засгийн газрын түвшинд, гадаад харилцааны түвшинд, салбарын яамдуудын түвшинд харилцаа идэвхтэй юу. Дээр нь хоёр тал холилдсон элчин сайдын яамдуудаа байж харилцааны түвшинг өндөр хадгална. Хамгийн сүүлд нь олон улсын харилцааны асуудлаар байр сууриа бие бинийгээ дэмжиж ажиллана. Магадгүй танай улсын тэр байр суурийг дэмжихгүй бол бид нар Түтгэлзэх байр суурьтай байна. Тэгээ манай гадаадлагчны Орос Украины дайны дараас нэг олон асуудал дээр түтгэлзээд байна шүү дээ. Тэр чинь нөгөө түншлийнхээ харилцаад сэвтүүлэхгүй гэдэг л байр суурь юм. Тэрнээс одоо юу гэдэг нь, тэгээд за тэр нь зөв, энэ нь зөв гэдэг ингээд савчаад эхлүүл эн чинь нөгөө цаад нөгөө стратегийн түншлэлийн харилцаатай чи улсын чинь ирэх шиг рүү зөрчилдөд. Яасан бэ нөгөө нэг стратегийн түншлэлийн харилцаа? А иж бүрэн түншлэлийн харилцаа бол энэ дараагийн түвшний харилцаа гэдээ ойлгочих болно. Иж бүрэн түншлэлийн харилцаа гэдэг бол улс төр, эдийн нийгэм, эдийн засаг, боловсрол, шинжлэх ухаан, батлан хамгаалах гэх тэр салбаруудын харилцаа одоо өндөр түвшинд хадгалагдахаас гадна хүмүүнлэгийн хоорондын, хүн хоорондын, за тэгээд одоо бизнесийн, тийм ээ, бусад тэр нөгөө юм харилцаа нэлээх өргөн хүрээнд явна л гэсэн үг. За, тэрний дараа найрсаг харилцаа, хамтын ажиллагааны гээд ингээд явна. Одоо жишээ нь бид нар хоёр өртөөч 1993 онд найрсаг харилцаа, хамтын ажиллагааны гэрээ байгуулагдаад хожим явсаргаад иж бүрэн түншлэлийн харилцаанаас иж бүрэн найрсаг харилцаа, одоо иж бүрэн стратегийн түншлэлийн харилцааны түвшинд ирсэн байж штэ. Тэгээд саяны дурдсан таны одоо хувь хүний үзэл баримтлал гээд 17-оос 21 оны үеийн Монгол улсын гадаад бодлого явсан талаар та хөндлөө л доо. Яг хөө зүгээр 2017 онд ер нь нэг ийм байгаад байгаа. Харж байхад Дональд Трамп ерөнхийлөгч бол 17-оос 21 онд байхдаа тэн чин за гадаад бодлогын шийдвэр дээр, шийдвэр гаргах механизм дээр ямар алдаа оноо гарч юу. Тэгээ нөгөө бүгд найрамдах намын төлөөлөл болж шийдвэр гаргалтанд очсон шүү дээ. Гэтэл бүгд найрамдах нам дотор нь олон улс төрийн фракцууд байгаад байгаа. Зарим Трампыг дэмждэг. Тэгээ тэр фракцуудаас хүн аваад үндэсний аюулгүй байдлын зөвлөх, төрийн наримшигын дарга гэж тавиад Трампын одоо 17-оос 21 оны үед бараг л 3 үндэсний аюулгүй байдлын зөвлөх солигдсон. Төрийн наримшигын дарга 2 солигдсон. Өөрөөр нийлэхгүй шүү дээ, тийм. Тэгэхээр тэр тиймэрхүү юмнууд бол байна. А гэтэл манай ашир тэр одоо юу гэдгийг туршлага дээрээс үндэслээд сая энэ 25 оны 1 сарын 20-нд тангар өргөсний дараа дандаа өөртөөгөө санал нийлэх хүмүүсийг татаж авчираад үндэсний аюулгүй байдлын зөвлөх, төрийн наримшигын дарга, за тэгэл мөр Джон Кеннеди энэ төр гэдэг, тийм үү, нөхдүүдийг авчираад ингээд тавиад явж байна. Тул баталгаа ерөнхийлөгчийн үед 17 онд ерөнхийлөгчийн албан тушаал тангараг өргөсний дараа мэдээж нөгөө ерөнхийлөгч маань нэг тодорхой байр суурин дээрээ гараад өөрийнхөө бодлогыг хэрэгжүүлэх нэг жил жил хагас шаардна. Бахаа бүрдүүлнэ. Яаж явахын, засгийн газартайгаа хэрхэн ойлголцсон. Тэгжээтэл юу болоод өрч өгөх нөө 19 онд ковид гэдэг юм гараад, тий. Тэгээ газар зүй геополитикийн хувьд одоо хой төрштэйгөө хамгийн ойрхон. Тэгээд Чиндаун тэрт бол Хятад очижсэн шүү. Хятад ерөнхийлөгчийн хувьд бол дангаас Орос руу явжсан. Тэр шүүл Трамп ерөнхийлөгчтэй уулзаж стратегийн түншлэлийн харилцааг 1100 сорилтын сан тэрийг бол би нөгөө урдлын улсуудын хийсэн ажлыг л одоо гарын үсэг зурах гэж очсон байх гэж би боддог. Тий. Гадуудад залгам чанартай байх гэдэг тэр чинь манай хөшөр гинт санаачлал ингээл Трамп ерөнхийлөгч 270 сая доллар өгсөн биш. Тэр чинь манай гадаад яам, тийм ээ, өмнөх тэр одоо ерөнхийлөгчдийн үед хийсэн ажлууд чинь явсаад үр дүн тэнд ирээд явж байна. Тэгэхээр тэгээд мэдээж ковидын нөхцөл байдал гэнтергээд олон хүчин зүйлээс магадгүй хувь хүний түр хэлсэн нөгөө шийдвэр гаргалтанд хувь хүний хүчин зүйл байна. Хувийн дэлхийн ертөнцийг үзэх үзэл үнд зүйл гээд. Тэрнээсээ шалтгаалаад магадгүй танд анзаарчихсан тийм зүйл байхыг бас үүсэх аргагүй. Тэрийг бол одоо судалгаа шинжилгээний үүднээс, улс төрийн сэтгэл судлалын үүднээс яг ямар болоод яагаад ийм шийдвэрүүд гарч ирсэн. А зүгээр ковидын дараа, ялангуяа 22 оны 2 сард Орос Украины дайг эхэлсний дараа бол дэлхийн ертөнцийн чинь ийм самуурлын байдалтай хаашаа явах гээд байгаа. Мэдээж эндээс жижиг дундууд их хохирдог жижиг улсууд. Энэ жижиг улсуудын хувьд бол цаашаа хилээ хагаад нам гүм за би нанд ч алинд нь ч оролцохгүй. Эсвэл нэг том гүрнийг дагаад би таныг л дагая. Эсвэл одоо жихэн нөөбөл хамгаална. Сүнсний байгууллагад амь насаа даатгая гэсэн ийм хувилбарууд байна шүү дээ манай ингээд, тий. Тэгэхээр бид нар яасан вэхээр нөгөө гадаад бодлогын үзэл баримтлал барьсан. Инхийг эрхэмссэн, нээлттэй, олон талхуурт, тийм ээ, хараат бус гадаадлага. Жишээлбэл, Путин ерөнхийлөгчийн өнгөрсөн жилийн 9 сарын айлчлалын дараа бол шүүмжлүүд их явсан. Тэгээ нөгөө талд нь, тийм ээ, Францын ерөнхийлөгч Макроны айлчлал Монголд ирэхээр аа муусан уран яасан ийсэн гэдэл гэл. Манайхан нэг юм хоёр тал руу хуваагдаж авч байгаа л. Гэтэ тэр нь цөөхөн юм шиг байгаамаа хуваамын нэг юм 5 10% юм шиг байгаа. Үлдсэн нэг 80% тэр нэг тийм чухал биш өдөр тутмынхаа амьдралыг яа гэж байгаа юм шиг байгаа. Тэгэхээр энэ байдал бол гадаад бодлого зүгээр миний бодож явдаг гэдэг юм уу, жоохон харамсаж биш юм аа. Жоохон болгоомжилж явдаг зүйл бол орчин цагт гибрид дайн буюу юм холимог дайн хийдэг болсон. Жишээлбэл, Оросын Украинд хийсэн дайны өмнө бол гибрид дайны технологид их явсан. Уламжлалт дайн явна. Уламжлалт бус дайн явна. Тэр нь мэдээллийн технологи дотор нь хагаарлуулах, тэгээ өөрийн талын улс төрчийг засгийн газарт оруулах, тэрийгэ дэмжих энэ тэр гээд тийм юмнуудыг их гүрэнд хийж байгаа. Тэрийг нэг үгүй хэлэхэд Оросоос манаад хийж байгаа. Хятадаас манаад хийж байгаа, Америкаас ч манаад хийж байгаа. Өөрийнх нь талын хүнийг дэмжүүлэх, өөрийнх нь талын хүнийг гаргах. Магадгүй таны түрүүний хүний жишээ тэр гибрид дайны юм байхыг бас үгүйсгэх гарахгүй. Судлах хэрэгтэй. Тэгэхээр энэ гибрид дайны үед бид нар нөгөө миний л яриад байгаа юм тэр нэгдмэл байх хэвээр. Гадны янз бүрийн агентууд, янз бүрийн санаатай санамсаргүй гадны тэр бодлогын гар хөл болгосод их байна Монголд. Тэр нь одоо нөгөө 3 дахь хөршийн бодлогын хүрээнд оюутлогоо одоо Орана гэдэг нөгөө 3 дахь хөршийн хөрөнгө оруулалтуудын эсэргүүц нөлөөлтүүд байна. А гэтэл нөгөө талд нь Орос Монголын хоорондын харилцааны газар зүйн геополитикээс шалтгаалсан ялж аргагүй хийх ёстой ажлууд бас байна. Тэрийг бас эсэргүүцдэг байна. Эргээд энэ нь юунд нөлөөлж өгөхөр манай гадаад бодлогын шийдвэр гаргалтад нөлөөлөд, эндээс шалтгаалаад бид нар нэг юм гадна талдаа итгэл үл даах хариуцлагагүй, тийм ээ, одоо ийм юу гэдгийг найдвартай түнш биш гэдэг имижийг бий болгоод. Америкт нь ч тэр, Хятадд нь ч тэр, Оросд нь ч тэр, Японд ч тэр, Европын холбоонд ч тэр. Тэгэхээр тэр одоо нөхцөл байдал, тэр зүйлийг гадандаа одоо итгэлгүй харагдахгүй тул бид нар эхлээд дотроо маш сайтар ярилцах хэрэгтэй. Нээлттэй. Одоо сая жишээлбэл нөгөө ураны асуудал ингээл өмнө маш их олон жил явсан шүү дээ. Тэгээд бүгдээрээ сайхан нэгдэж байгаа, парламентын зөвхөн засгийн газрын төрийн тэргүүний түвшинд нэгдэж байгаа ураныхаа гэрээг байгуулад автал одоо яаж ийм вэхээр нөгөө social орчин гэж нэг ихтер юм байна. Тэрэн дээрээс санаатай санамсаргүй troll гэж нэрлэн юу гэнэ тийм юмнууд их яваад манай гадаад бодлогын имиж дээр нэг сонин имижийг бас бий болгоод, дээр нь ядаж байхад манай улс төрчид бас гарсан шийдвэрийнхээ хариуцлагыг хүлээж чаддаггүй. Social д юу гэж үзэж байна уу? Дараагийн сонгуулийг бас боддог. Тэгээд одоо нэг 4 жилийн дараа парламентын гишүүнээр ажиллаж байгаа л нөгөө тойрогдоо яваад очихоор нөгөө хэд чинь энийг асууна. Би тэгтэн энэний чинь би эсрэг дуурсан штэ гэдэг ч юм уу, нэг ийм нэг популист ийм юм руу яваад орчиж штэ. Тэгэхээр ийм юм дээр тэгж дуурж болохгүй. Нэгэнд шийдээд ингээд явсан бол энэ та ард түмнээ төлөөлөөд энд, тийм ээ, нэг талдаа ард түмнийг төлөөлж байгаа боловч хамгийн гол нь таны хамгаалах ариун ашиг сонирхол бол энэ Монгол улсын ашиг сонирхол. Тэрнээс одоо ямар нэгэн юм нэг аймгийн хүмүүсийн ашиг сонирхол хамгаалах үндсэндээ биш шүү дээ. Чинь Монгол улсын ашиг сонирхол. Угаасаа ч тэр Монгол улсын их хурлын гишүүний тангарах чинь тийм билээ шүү дээ. Тийм ээ? Тий. Би тэр гарсан тойргийнхаа эрх ашигыг хамгаална гэж тэр үг өгүүлбэр байхгүй. Монгол улсын эрх ашигыг би хамгаална гэсэн юм байд юм байлаа. Тий. За, та хоёрт нэг 7 8 минут үлдсэн байна. Хоёлаа энэ нөгөө гадаад айлчлал таач бас ихэнхийг ярьчлаа да, тэр түншлэлийн тухай, иж бүрэн түншил гэдэг маань одоо бусдаас юугаар ялгадгийг та сая ярьчлаа, тайлбарлалчлаа. Ер нь бол энэ хоёр улстай ч оюулантай ингээд нэг харилцааныхаа төвшинг ахиулаад энэ иж бүрэн түншилтэй болцсон. За, энэ ямар ач холбогдолтой гэдгийг та сая тайлбарлалчлаа. Өөр одоо ямар үр дүн гарав энэ хоёр үйлчлэл, энэ хоёр айлчлалаас? 1950 оны 4 сарын 14-нд тухайн Польш улстай, 4 сарын 25-нд тухайн үеийн Чехословак улстай бид бол дипломат харилцаа тогтоосон. Өөрөөр хэлбэл, энэ хоёр улс Монгол улсын олон улсын харилцааны үндсэн оролцогч байх эрх буюу тусгаар тогтнолыг зөвшөөрсөн анхдагч улсуудын л нэг. Бид бол та мэдэн шүү дээ, 1946 онд дунд эдэргүй улс, 48 онд Албан, Хойд Солонгос, 49 онд бүгд 8 дахь Хятад ард улс гэдэл. За, тэгээд тэрний дараа 50 онд Румын, Унгар, Польш, Чехословак, тухайн үеийн Зүүн Герман тийм гээд улсуудтай бол дипломат харилцаа тогтоосон. Аль улс олон улсын харилцаанд хүлээн зөвшөөрөхийн тулд дипломат харилцаа тогтоосон. Тэгээ энэ утгаараа энэ хоёр улс бол манай улсыг анхдагч хүлээн зөвшөөрсөн эхний 10 багтж байгаа улсуудын хоёр нь. Нөгөө тэгүр түүхэн харилцаагаа аваад үзэх юм бол Чехч тэр, Польш тэр, манай тухайн түрүүн өмнө хэлжсэн нөгөө эдийн засгийн харилцаанд тусах зүйлийн хүрээнд ч тэр, хоёр талын харилцааны хүрээнд ч тэр манай улсын бүтээн байгуулалт, манай улсын үйлдвэр, аж үйлдвэрлэлтийн салбарт томоохон хувь нэмэр оруулсан юм улсууд түүхэн харилцаа. Сая ерөнхийлөгч. 1960-ад оны үед Эрдэнтийн овоог нээсэн гурван уурхайчны нэг болох тэр Краурва Чехт одоо амьд байна шүү дээ, 90 гаруй настай. Тэнд хүндэтгэл үзүүлж, одоо Монгол улсаас Прагд байгаа элчин сайдын яамны хүндэтгэлийн гэр өргөөнд хүлээж авч хүндэтгэл үзүүллээ шүү дээ. Тэгэхээр Монгол Чехийн харилцаа бол 1950-ад онд тогтоосноос хойш маш өндөр түвшинд явсан. Гэхдээ зөвхөн 50 онд Чехтэйч тэр Монголтойч тэр харилцаа тогтоогоод л эхэлсэн юм биш. Тэрнээс өмнө бас Монгол Чехийн харилцаа, Монгол Польшийн харилцаа бол өмнө эртний бас түүхтэй. Ялангуяа Польшуудтай жишээл 1241 онд Лигницын тулаан гэж анх Польшуудтай нүр тулж байсан. Би өөрөө их сургуулийг олон улсын харилцаа, тэн дотор Польш судлаар төгссөн байдаг. Тэгээд тэр оюутан байхдаа эртний Польшийн, ялангуяа дунд зууны Польшийн, Монгол Польшийн харилцааны түүхийг нэг багасаа үзэж сууж байхад их сонин түүхүүд эдийн постэр бичсэн. Татаажууд, тийм ээ. Тэр нөгөө одоо нөгөө Краковын сүмийн хонх бүрээ дуграад тасарж байгаа тэр энэ чинь 1240-од оны их үе юм байхгүй. Тэгэхээр нэг сони юм байгаа, бид нар нөгөө Плана Карпини гэж нэг Ромын пап Монголд ирсэн, 1246 онд ирсэн тэр түүхийг, тэр Плана Карпинийг дагаж ирсэн нэг хүн бол Бенедикт Полак гэж Польш хүн, бас католик хүн байсан. Тэгэхээр Польшийн элч төлөөлөгч бол 1246 онд жишээл Монголд ирж байсан байна. Тэгэхээр Монгол Польшийн харилцаа бол бас 800 гаруй жилийн түүхийн, 800 жилийн түүхийн улбаатай юм байх гэдэг шүү дээ. Тэгээд ингэж явж байгаад бас нэг юм сони юм байд юм байна. Монгол Польшийн харилцаан дээр одоо та бүхэн Гандангийн мэгзэж Жанрасыг орох юм бол нэг аюуш бурхтууд байдаг да. Жанрасыг тойроод мангар олон юм тооны. Тэр аюуш бурхныг 19-оос 20 дугаар зууны цаг дээр Польшид авчиж цэцгуулж бас Монголд авчирчээсэн түүх юм байна. Тэр нь бол Монголын үндэсний музейд болоод Гандан тэгшдийн хадгалагчдаг. А тэгээд дээр нь энэ Чехч тэр Польшч тэр энэ Европын Монгол судал дотор маш том байр суурь эзэлдэг. Монголын талаар судалсан. Тэр Польшийн ялангуяа Котвич, Сандовский ч гэдэм үү, тийм ээ. Энэ нөгөө Польшийн Монгол судлаач эрдэмтэд, тэр нь мэдээ нөгөө Санкт-Петербургийн их сургуулиар дамжаад Польш олон судлаачид Монголд одоо ээлж Монгол талын судалгааг, өөрөөр хэлбэл Монголыг тэнд таниулах ажлыг бол маш их хийсэн байдаг. За, ингээд энэ хоёр улс ингээд 50 онд дипломат харилцаа тогтоосноос хойш өнөөдөр 75 жилийн аваг хүрээнд Монгол улс төрийн ажил, Монгол улсын ерөнхийлөгч хөрсөх төрийн ажиллал хийж эхлээд Чехт, Прагд, дараа нь Варшавд айлчлаа. Ажлын үр дүн юу болоод гараад ирвэ гэж. Ямар одоо ач холбогдолтой болов. Тэр өмнө нь хоёул яриад шүү дээ. Юм олон улсын харилцан эвгүй цаг үед. Тэгээ энэ цаг үед бид нар нөгөө гурав түвшин бодлого буюу Европын холбооны улс гээд гурав түвшинтэй заасан байгаа. За, өнгөрсөн жилийн 1 сард холбооны Бүгд Найрамдах Герман улсын ерөнхийлөгч Франк Вальтер Штайнмайер Монголд айлчилж стратегийн түвшлийн харилцаа тогтоосон. А тэгвэл түүхэн болоод уламжлалт харилцааныхаа хувьд маш их агуулгатай ийм хоёр улс болох Чех, Польшид бид бол төрийн ажил, энэ ажлыг 3 жил орчим, 2.5 жил бэлдэж байж энэ ажил хийгдсэн. Тэгээд Чехэд ажилласан ажлын үр дүнд Чехт бол Европын холбоонд байгаа монголчууд хамгийн их оршин суудаг. Хууль ёсоор шүү. Тэрний 6800 байнга оршин суух хэрэгтэй. 7200 одоо удаан хугацаанд оршин суух хэрэгтэй. Тэгээ 2023-аас 24 онд хоёр талд нийгмийн хамгааллын тухай хэлэлцээр байгуулснаар тэнд ажиллаж амьдарч байгаа хүмүүс нийгмийн даатгалд хамрагдахаар болсон. Тэтгэврт эхнээсээ 10 гаруй хүн тэтгэврт гараад эхэлсэн байна. Тэгэхээр нөгөө хүн хоорондын харилцаа, тэн дотроо нийгмийн харилцааны асуудал дээр Монгол Чех бол их ийм өндөр түвшинд ирсэн байна. Хүмүүс нөгөө эдийн засгийн харилцаа гэхээр шууд худалдаа бодоод. Худалдааны хувьд бол бага байна. 18 сая доллар. Гэхдээ энийг шин түвшинд гаргах асуудлаар хоёр талын нөгөө хөгжлийн хөтөлбөрүүдийг, Монгол 2050, бидний 2030 хүртэл гэдэг хөтөлбөрүүдийг одоо, тийм ээ, зэрэгцүүлж, тэрийг одоо хамтран тэр хөтөлбөрүүдэд хэрэгжүүлэх тал дээр, за тэгээд Чехт бол батлаамаалахын салбарт, за тэгээд дотоод хэргийн асуудлаар, боловсрол шинжилгээ ухааны салбарт, ялангуяа геологи, уул уурхаан салбарт, за тэгээд спорт, залуучуудын харилцааны салбарт тодорхой засгийн газрын хоорондын хэлэлцээрүүдийг байгууллаа. Хамгийн гол нь энэ хоёр улсдаа нөгөө найрсаг харилцаа, хамтын ажиллагааны юуг одоо төвшнийг хоёулантай нийжбэрэн түншлийн харилцаатай нэг төвшөнд авчирч тавьсан нь бол их чухал боллоо. Нөгөө тэгвэр Монголын зөөлхөвчний бодлогын, тэр нь тухайлбал Прагийн төвд байдаг Вацлавын талбайд байгаа Прагийн үндэсний музейд Монголын Чингис хааны олон улсын үзэсгэлэн 6 сар хүртэл гарахаар боллоо. Тэр музейн хүмүүсийн ярьж байгаагаар бол энэ музейд жилдээ сая гаруй хүн ирж үздэг. Чи нөө Парист байж байгаа. Нантад, тийм, Нантад нээсэн үзэсгэлэнгээс бол даруй үзэсгэлэнгийн агуулгын хувьд ч тэр ач холбогдлын хувьд нэлээд өөрөн бүр томруулаад тийм. Энийг бас тэр Чехийн үндэсний музейн захирал ер нь бас өөрөө манай талд санал тавьж, Чехийн ерөнхийлөгч Петр Паулын одоо хүсэлтээр тэр үзэсгэлэнг нээсэн. Хоёр ерөнхийлөгч хоёулаа нээлтэнд оролцсон. Хоёр гадаад харилцааны сайд оролцсон. Хоёр музейн, одоо Монголын Чингис хааны музейн захирал, тэдний үндэсний музейн захирлууд оролцсон. Ач холбогдлын хувьд чухал бас. Хоёрт, анх удаа морин уурын найрал хөгжим чуулган маань бүрэн бүрэлдэхүүнээрээ сая энэ хоёр улсад явлаа. Тэгээ Чехт хоёр тоглолт хийлээ. Энэ нөгөө Монголыг сурчлах, түүх соёлыг сурчлах, монголчууд ямар түүхтэй агуу гэдгийг. Нөгөө талдаа нэг юм сонирхолтой зүйл болсон нь бол Чехийн Прагийн зоопарк бол Европын топ 5 зоопаркийн нэг юм байна. Тэгээ тэнд бол Монгол тахийн бас хэсэг байдсан байна. За, тэгээд тэнд 2 сарын 27-нд ерөнхийлөгчийн айлчлалаас нэг 10 хоногийн өмнө шинээр мэндэлсэн унаг байна. Тэр унагд одоо нэр өгөх ёслолын ажиллагаа болсон. Чехийн талаас хүсэл тавьсан, ерөнхийлөгч айлчлалтайгаа холбогдуулан энэ унганд одоо нэр өгөөч гэдэг. Тэгээд сониноос Дагна гэдэг нэр өгсөн. Тэр яг дээв үсгээр ихсэн юм гэхээр Чехийн тэр Прагийн зоод байгаа мэндэлсэн, шинээр мэндэлсэн одоо тэр амьтны үр зулцгийг нэр өгөхдөө ABCD гэдэг дараалалаар ингээд явж байгаад одоо D үсэг дээр явж байгаа юм байна. Тэгээ каталогд оруулд юм байна. За, Польш дээр бол мэдээж хоёр талын харилцаа, хамтын ажиллагаа төрөөсөн үнэх юуны түүхтэй бизнес форум их ач холбогдолтой болсон. Business to business буюу B2B гэдэг ийм уулзалтуудыг сүүлийн үед ерөнхийлөгч ажлууд хийгдээд байгаа. Шууд одоо Польшин талын бизнесмен, Монголын талын бизнесмен сууж байгаад надад яг ямар боломж байна, танд ямар боломж байна. Энд дурдахад Польш дээр тэр Чех дээр 7 компани шинэ түншүүд болсон манай талаас. За, Польш дээр 8 сая ам долларын гэрээг байгууллаа. Хоёр компани. Чех дээр 4.9 сая долларын гэрээ байгуулж байна. Өөрөөр хэлбэл, энэ чинь нөгөө шууд үр дүн гарч байгаа гэсэн үг. Төрийн ажилтны үр дүн, бизнесийнх нь хуучин бол нэг юм аялал юм үзээд буцдаг байсан бол одоо энэ бодиттой ажлууд болоод хэрэгжээд эхэлдэг болсон. Ийм чухал ийм хоёр одоо айлчлал сая ерөнхийлөгчийн төрийн ажилтны өрөөнд хийгдээд. Та нэг богинохон хариулч ирээ, сүүлийн асуулт. Энэ тэр албан ёсны юунд төлөөлөгчдийн таван судлаач орсон байлээ. Тэр дунд та. Тэр та таван одоо статус юу, ямар нэгэн зөвлөх үйлчил одоо эрхтэй юм уу? Албан ёсны юм уу л гэж асууж байна л да. А тий, одоо Монгол улсын гадаад бодлогын шийдвэр гаргах механизм гэдэг нэг би түрүүнээс яриад шүү дээ. Энэ шийдвэр гаргах механизм дээр хууль тогтоох байгууллага, гүйцэтгэх байгууллага, тий, топ шийдвэр гаргагчид байхаас зэрэгцээ think tank судлаачид бас байна. Шийдвэр гаргалт судалгаагүй ерөөсөө явдаггүй. Шийдвэр гаргалтын судалгаанд оролцдог судлаачид тийм төлөөлөл гэх юм уу да. Бид тав явсан. Тэгээ эндээс мэдээж нөгөө нэг судалгааны арга зүй гэж нэг юм байна. Шууд ажиглалтын арга, хөндлөнгийн ажиглалтын арга гэж. Тэгэхээр нөгөө видео бичлэг үзээд ч юм уу, хоёр талын хурал хэлцээ, одоо уулзалтуудыг видео бичлэгээр хараад нэг дүгнэлт хийх нэг ондоо. Яг өөрөө бодиттой биеэр байжгаад тэр хүний биеийн хэлэмж, сэтгэл зүй, хэлж байгаа үг яриан дээр нь дүгнэлт хийгээд цаашдаа бид нар энэ дээр бас анхаарах хэрэгтэй байна гэдэг юм уу. Энэ талын дүгнэлтүүдийг хийх нэг өөр. Тэгэхээр нөгөө судлаачид энд багтаж яваад байгаагийн учир нь гадаадлын шийдвэр гаргах механизм маань би бол жишээл 12 3 4 онд нэлээд хөшөмжлөлтөй ханддаг байсан. Судалгаагүй яваад байна. Шийдвэр гаргалт зөн бэлгийн шинжтэй байна. Шийдвэр гаргах механизм зөв зохицтой ажиллахгүй байна. Шийдвэр гаргалт нэгдмэл биш байна гэж. Маш их олон судалгааны өгүүлэлүүд бичсэн, одоо интернет дээр миний өгүүлэлүүд байж байгаа. Академи дээр ч юм уу, ResearchGate дээр ороод харах юм бол тэр процесс бол засагдаад, янзлагдаад, зөв голдролдоо ороод, тэгэд эндээс мэдээж бид нар ирээд дараагийн асуудлууд, энэ айлчлалын үр дүн, дүгнэлтүүд, цаашдаа хэрхэх тухай магадгүй бүр том зургаар нь одоо би бол жишээл олон улсын харилцааны онолын гадаад бодлогын шийдвэр гаргалтын системийн судалгаа гэдэг хүн учраас тэр талын судалгаа, дүгнэлт, зөвлөмжүүдийг үндэсний аюулгүй байдлын зүйл болоод гадаад яамдаа гаргаж өгч ажилладаг. Тийм учиртай. За, баярлалаа. Манай нэвтрүүлгийн цаг өндөрлсөн байна. Ингээд та чи өөрөө бас тийм мундаг лектор хүн байна шүү дээ. Одоо тэгэхээр энэ ярьж байгаа чинь өөртөө энэ манай үзэгчид их сонирн байсан байх. Тий, тэгээд баярлалаа. Таны цаашдын судалгааны ажилд нь болоод энэ одоо шинэ залуу үеэ хүмүүжүүлж боловсруулах энэ Одоо ариун үнсэд нь өндөр амжилтыг хүсье. Та бүхний ажил амьдралд бас сайн сайхан хүсье. Баярлалаа. Үзэгчдээ, манай өнөөдрийн нэвтрүүлэг үүгээр өндөрлөж байна. Дараагийн дугаараар уулзтараа түр баяртай.